хугацаанд хэрвээ бид нар стандарт хангахгүй ус уугаад байвал яг нитраттай бас Улаанбаатар хотыг л яриад байгаа шүү дээ. Улаанбаатар хотод үүсээд байгаа гол асуудал нь нитратын асуудал байгаад байгаа. Энийг удаан хугацаанд уугаад байвал яг тэр дандаа хавдрууд үүсэж явчихна гэсэн. Олон дахин хүн халдварт өртөөлөх юм бол энэ төрлийн хавдрууд үүснэ, гидсний хавдар, энэ төрлийн хавдрууд. За тэгээ сүүлийн үеийн судалгаа чинь шинээр гараа сүүлийн үеийн судалгаа бол зарим судалгаан дээр зүгээр стандарт хангаж байгаа ч гэсэндээ 20 мг литраас дээшээгээ ус тогтмол хэрэгэлсэн эмэгтэйчүүд савны хавдар тусах магадлалууд өндөр байна гэсэн тийм судалгаанууд. Гэхдээ тэр чинь маш олон хүний судалгаан дээр баталгаажж байгаа стандарт өөрчлөгдөн гэсэн үг. Тэгэхээр ер нь бол одоо ямар нэгэн шинжилгээ хийгдээгүй усыг бол бид тэд шууд унтанд хэрэглэхийг хориглохын зүйтэй Улаанбаатарын бүсд бол ялангуяа одоо тэгээд энэ чинь Улаанбаатарын асуудал бол бүх төв суурин үзүүрт ижилхэн байгаа. Бусад аймаг сумын төвөд. Тийм байна. Тэгэхээр сайн байцгаана уу үзэгчдээ, сонсогчдоо Хөвгцэнгэр радиогийн шинжлэх ухаан таны мэдхийн weekly podcast-ийн энэ 7 хоногийн шинэхэн дугаар эхлэхэд бэлэн боллоо. За би хөтлөгч Туул. Энэ 7 хоногийн сэдвээ та бүхэндээ танилцуулъя. За мөн зочноо танилцуулъя. За өнөөдрийн зочноор бид шинжлэх ухаан технологийн их сургуулийн гидрогеолог, инженер геологийн тэнхимийн эрхлэгч доктор Батсайхны наран чимэгтэй ярилцах гэж байгаа. Тэгэхээр өнөөдөр бидний ярилцах сэдэв бол гидрогеологчид яг юу хийдэг талаар. За мөн газарт орох ус гэж юу вэ? Энэ талаар өгөхөөр бид нэр студидээ ирээд сууж байна. За ингээд зочинтойгоо ярилцлага эхлүүлье. Танд юун төрөнд энэ өдрийн мэндийг хүргэе. За өдрийн мэнд баярлалаа. Танилцуулга байсан. За тэгээ хоёулаа өнөөдөр мэдээж гидрогеолог болоод гүний одоо энэ газарт орох усны талаар ярилцсан. Энэ талаар хүмүүс сонсож байгаа юм шиг хэрнээ, мэдж байгаа юм шиг хэрнээ мэддэггүй юм байна гэж би хувьдаа бол тантай ярьж байхдаа ойлгож авсан. Тэгэхээр энэ талаа гидрогеолог гэж яг юу хэлээд байгаа юм бэ? Гидрогеологчид яг юу хийдэг юм бэ? Энэ талаар асуугаад би яриагаа эхлүүлье гэж бодож байна. За гидрогеолог гэдэг маань бид нар Орос үгийн шинжилгээний нэрээр авч ашиглаад байгаа. За гидро гэдэг маань ус гэсэн үг. Геолог гэдэг бол чулуу мандал. Тэгээ чулуу мандал дотор байгаа усыг судалдаг хүмүүсийг бол гидрогеологчид гэж нэрлэдэг. Олон улсын нэршлэн ч гэсэн гидрогеологчид гэж бид нар нэрлэж явдаг. За гидрогеологчид маань үндсэн хийдэг ажил нь газарт орох усны эрэл хавал. Хаана газарт орох ус байна гэдгийг олж тогтооод түүнийхээ ямар хэмжээтэй байна, ямар чанартай байна гэдэгт үнэлгээ өгдөг үндсэндээ хүмүүс. За тэгвэл одоо хоёлаа энэ гидро гэдэг үг орсон эхлээд өгнүүдэд тайлбарлая. Өгнүүдээс улбаалаад эн чинь маш том шинжлэх ухаан маш том хүрээлэл болчиход байна шүү дээ. Гидрогеолог, геотехник гэж одоо тэгвэл юуг нь хэлээд байна? За 1973 оноос эхлээ Монгол улсад инженер геологч, гидрогеологчдыг үндэсний дээд боловсролтой мэргэжилтнийг бэлтгэж эхэлсэн. Хуучин бол энэ мэргэжлүүд маань хамтдаа бэлтгэдэг гэсэн бол одоо дэлхийн дээр судалгаанууд наривчилж илүү хийгддэг болсноос сүүлийн үед инженер геолог, геотехник маань тусдаа хийгдээд тэр ялангуяа геотехник маань бас тусдаа шинжлэх ухаан болон хөгжиж яваад байгаа гэсэн. За энэ маань юу гэдэг вэ гэхээр гидрогеологчд маань газар дорох усны тархалт нөөц хөдөлгөөнийг бол судалдаг хүмүүс. Инженер геолог, геотехникчд маань барилга байгууламжийн аюулгүй ажиллагаанд зориулаад барилгын улс суурийг судалдаг гэсэн үг. Одоо зам гүүр барихад ямар хэмжээний хөрс тэнцээ байж гин, ямар хэмжээний барилга байгууламжийг даах чадвартай гэдэг тооцоонуудыг хийдэг. Геотехник маань болохоор илүү аюулгүй ажиллагааны хувьд судалгаанууд хийдэг. Одоо жишээ нь гүний уурхай ажиллаж хат гүний уурхайг яаж нураах гах уу гэдэг судалгаанууд хийгээд тооцоонууд гаргаж өгдөг. Үндсэндээ тийм хэрэгсэл хүмүүс. Зөв. За одоо тэгвэл геоэколог гэж бас нэг үг гарч ирлээ. За геоэколог бол ерөнхийдөө 1990-ад оноос хойш дэлхий дээр эколог гэдэг үг модонд орсон. 90-ад он хүртэл дэлхий дээр ч тэр Монгол орнч тэр бидэд нэг шинжлэхааныхаа төлөө ажилладаг гэсэн. Одоо гидрогеологчтой зориулж тайлбарчдаг гэсэн үг. Ихэвчлэн геологийн шинжлэхаан зориулаад 90-ад оноос хойш шинжлэх ухаан нийгмийн төлөө ажилладаг болсон. Одоо доктортой хөгжил гэж яриад байгаа шүү дээ. Тэр илүү бид нар одоо байгаа нөөцөө ирээдүйд одоо 20-30 жилийн дараа ч юм уу 50 жилийн дараа өөр хүүхэдтэй яаж доктортойгоор үлдээх усныхаа нөөцөг ч юм уу байгаль орчныг тэр үүднээс судалдаг болсноос геоэколог гэдэг маань шинээр үүссэн юм салбар. Энэ маань одоо бидний хүн одоо байгалийн бүх үйл ажиллагаа маань хөрсөн дээр явагдаж байгаа гэсэн геолог орчин дээр. Энэ дээр явагдаж байгаа бүх хүний үйл ажиллагаа нөлөөллийг судалдаг.
ийм хүмүүсийг геологчид одоо жишээ нь Улаанбаатар хотод метро 100 м-ийн доор барьлаа гэхэд нөлөөлөл нь 100 м хүртэл судалгаа хийгдэнэ. Оюутлогоо гүний уурхай чинь одоо 1300 м орчим явж байгаа. 1300 м хүртэл үйл ажиллагаа нөлөөллийг одоо шинээр бид нар үйл ажиллагаа үүсгэж байгаа гэсэн үг. Тэрийг бол судалдаг хүмүүсийг геологчид гэж байгаа. Зөв. За одоо дэлхийн усны нөөцийн талаар хоёлаа ярий, хүмүүст ойлголт өгье. Дэлхийн усны нөөц. За үүнээс хүмүүсийн хэрэглэж болох, хүнийг хэрэглэж болох усны нөөц нь хэр байна уу? За дэлхийд дээр нийт усны нөөцийн 97% давстаас их хэмжээний 97 гэдэг чинь асар их тийм. Их хэмжээний 70-аас эд учраас бид нар шууд ашиглаж болохгүй. 70-аас. Түүнээс 2% нь болох дээр цэнгэг ус байдаг. Одоо 2.5 жилөө хувийн цэнгэг ус байгаа. За энэ цэнгэг 2%-ийнхаа усны маань 70% нь мөсөн голууд ямар нэгэн хэлбэрийн мөсөөр байгаа гэсэн. Үүнээс ашиглах боломжтой усных нь цэнгэг усных нь 30% газрын дор ус гэж үздэг. Тэгээ бусад 1%, 1.2% нь болох дээр нуур голын усыг гэж үздэг. Тэгэхээр энэ цэнгэг усны маань мөсөн голуудыг бол бид шууд ашиглаж чадахгүй шүү дээ. Тийм учраас хэрэглэх боломжтой цэвэр усны 90% нь баг газар дорх ус гэж тооцогддог. Тэгээ тэрийг хүмүүс ер нь бол хэрэглээд байгаа гэж ойлгож байна тийм. Дэлхийд дээр бол яг нэг гадаргуйсаа шууд ашиглаж байгаа хотууд бол байгаа. Яг тэгэхээр гадаргуйс, борооны ус ихтэй тийм тропик зоонд амьдардаг тийм газрууд бол голын ус бол хэрэглэдэг тохиолдлууд байгаа. Дэлхийд дээр нийт ус ашиглалтын 30% нь бол газрын дорх ус гэж явдаг. За тэгээд ус ашиглалтынхаа бараг 70% нь газар тариаланд ашигладаг усд орно бол. Тэгэхээр чинь газар тариалан яас их хүн амын өсөлт бол тасралтгүй өсөө явж байгаа шүү. Тэгэхээр бид нарт эцэс хижил хэрэгтэй. Тэгэхээр их хэмжээний хоол хүнс хэрэгтэй болгонгод тэр маань их хвчлэн газарт орхосондоо бол ашиглагддаг. Зөв. Тэгэхээр манай Монгол улсын хувьд газарт орох ус. Монгол усны нөөц ер нь хэр байна? Яг хүн хэрэглэж болох. За Монгол улс хуурай хагас хуурай бүс нутагт оршдог. Тэгэхээр ихэнх одоо бүс нутгийн маань 3/1 нь болох дээр говь цөлийн бүс байгаа гэсэн. Тэгэхээр тэнцээ гадаргуй ус бол улирлын чанартай голын ус. Тэгэхээр хойд хэсэг маань зөвхөн одоо туулгал ч юм уу хид хідэн сэлэн голын айс авдаг хид хідэн голууд маань гадаргуй устай. Говийн бүс маань тэр чигтээ гадаргуй ус нь улирлын чанартай. Улирлын чанартай гэдэг нь болохоор зөвхөн хур бороо орсон үед л урсдаг голууд их хвчлэн байдаг. Тэгээд ирэхээр бид нар ерөөсөө ус ашиглалтынхаа яг Монгол орны тооцоогоор 80% нь газар дорх ус ашиглаж байна гэж үздэг. За зарим нэг олон улсын судалгаагаар бол бараг 90% нь газар дорх ус ашигладаг. За энэ үүнээс 100% үйлдвэрлэлд ашигладаг, 100% уун давхуудаа газар дорх ус ашиглаж байгаа гэсэн. За тэгээд ингээ бодоод үзэхдээ Монгол улсын ерөөсөө ус ашигладаггүй үйлдвэрлэл ч юм уу одоо ямар нэгэн үйл ажиллагаа гэж ерөөсөө байхгүй. Тэгэхээр ус авахгүй бол бид нар ямар нэгэн үйлдвэрлэл ч юм үйл ажиллагаа явуулах боломжгүй учраас газар дорх усыг ерөөсөө стратегийн нөөц гэж үзэхэд болдог. Манай монголчин газар дорх усыг маш их хэрэглэдэг улс байх гэж би бодоод байгаа шүү дээ. Тэ. Газар дорх усны талаар хоёлаа ярьж байгаа юм чи яг энэ газар дорх ус яаж оршдгийг, хаана оршдгийг. Одоо ингээл ерөөсө газар дор дээлэгтэй ус байгаа юм уу? Эсвэл тодорхой ийм орон зайд оршоод байж идэм үү? Энэ талаар тайлбарлаж өгөөч. За газар дорх ус гэдэг маань түрүү нэг гидрогеолог гэдэг маань юу гэсэн үг? Гэтэ чулуун мандал дотороо усыг судалдаг салбар. За тэгэнгүүт чинь бидний хөлд оролт дандаа хөрс байгаа те янз бүрийн одоо бүтцтэй хөрсүүд байгаа гэсэн. Тэр зарим хөрсүүд бол усыг өөртөө шингээгээд аваад хадгалдаг. Зарим хөрсөл усыг хадгалдаггүй шууд өнгөрүүл явуулчихдаг. Одоо хадрахыг чулуутай эсгүүд бол ус нэвтрэх боломжгүй. Тэр хөвчлэн голын хөндөй дээр бол одоо туулгалын хөндөй ч юм газар дорх усны нөөц ариун байдаг. Тинчээ бол газар дорх ус байгаа гэсэн. Голын доошоо голын одоо нэг туулгалын татмууд байгаа шүү дээ. Голын хөндөй эсгээр бол ерөөсөө газар дорх ус байгаа. Бидний хөлд орол ингээд тодорхой хэмжээнд бол ус байгаа. Айдны борооны ус оронгууд борооны ус маань хөрсөн зарим хэсэг шингээд зарим хэсэг нь үер ус болоо угаагдаа явчихдаг. Тэр маань бүгд урсаж явсараад хамгийн нэг намдар газар гол нуурлуугаа цутгаа явчихдаг гэсэн. Тэгэхээр нэг ус айгуу сайн нэвтрүүлдэг материалууд гэж байгаа. Тэр нь алах дээр ил хайрга бол усыг айгуу сайн нэвтрүүлээд дамжуулдаг.
Бусад төрлийн шаварлаг хурцууд байгаа. Шавар маань өөр утсыг нэвтрүүлдэггүй ингээд бариад дундаа үлдээчдэг. Усыг үл нэвтрүүлэгч болдог гэсэн. Тэр тухайн газар маань ямар төрлийн геологийн материалтай чулуутай байна гэдгээс хамааралаад усны нөөц маань харилцан адил байгаа гэсэн. Усыг хэр сайн нэвтрүүлдэг хөрс чулуулагтай газар гэдгээс хамааруулаад усныхаа нөөц нь харилцан адил. Доошогоо хэдэн метр гүнд гүний усыг газар доорх ус гэж нэрлэдэг байна. Ер нь бол гүн рүү ус байгаа. Өрөмдөлөх юм бол ус бол байгаа. Тодорхой хэмжээнд хоригдлоо. Ер нь хэдэн метрээс эхлээд гарч эхлэх бол? За, улс ордын аж ахуйд ач холбогдолтой гэж үздэг хэсэг маань бол 100 м. 100 м-аас илүү гүн цооног маань өөрөө нөө эдийн засгийн ач холбогдол жоохон муутай болчтой учраас ихэвчлэн одоо бид хэдэ ашиглаж байгаа худууд маань 100 м дотор байгаа. Жишээ нь говийн бүсэд рүү бол харьцангуй усны нөөц хязгаарлагдмал эсвэл маш гүнд байдаг учраас зарим худууд бол 300 м орчим худууд бол байгаа говийн бүсэд рүү. Хангаан бүсэд рүү бол хөвчлэн 100 м дотор бол худууд бид нар ашиглаж байгаа. Газар доорх ус ингээд баяжигдаж юугаар ингээд баяжигдаад ингээд явж идэг юм бол хит хитэн төрлийн их усүртэй гэж үздэг боловч одоо бидний ашиглаж байгаа 100 м дотор ус маань бол газрын гадаргатай харьцангуй ойрхон гэж үздэг учраас хурд тунцны усыг бороо болон цасны усыг бол газар доорх усны цорын ганц их усүр гэж үздэг гэсэн. Тэр бороо их ороолах юм бол усны нөөц маань сайн сэлбэгдээд байна. Бороо бага ган гачиг ихтэй байгаад их юм бол усны нөөц маань сэлбэгдэх нь илүү багасаад байгаа гэсэн. Энэ газар доорх би гүний ус гэж хэлвэл зөв үү буруу юу? Гүний ус гэж манайхан тийм нэрлээд сурцсан болохоос биш ерөөсөө л бүгд газар доорх ус. Одоо ингээ бороо орох төр хөрс чинь тодорхой хэмжээ чихтэй явж байгаа гэсэн. Чигээр ингээ хангагдаа явж байгаад хөрсний чиг 100% болох төр тэр нь газар доорх усны түвшин болдог. Тэгэхээр нөө хөрсний ус, гүний ус гэж манайхан ойлгоод байдаг байхгүй юу? Тэр нь баг гүний ус одоо баг гүнтэй ус давхаргын ус, гүний ус давхарга гэсэн хоёр ойлголт л байгаа. Тэрээс одоо нэг усал гарч ивэл тэр бүгд газар доорх ус. Зарим тохиолдолд одоо юм янз бүр маргаан үс нь хэлээ л дээ. Байшингийн суураас шахсан усаа эн чинь гүний ус шээ хөрсний ус гэдэг байгаа байхгүй юу? Яг нэг барилгын салбарын маань хөвчлэн тэгээ ярьцдаг. Хөрсөнд бол чиг байгаа. Хөрсний чиг 100% болох төр тэр нь газар доорх усны түвшин болчдөг. Газар доорх ус шавхаад байна гэсэн үг. Үндсэндээ бол ерөөсөө л энэ усал гарч байгаа тэр маань дандаа газар доорх ус. Газар доорх урсацтай байдгүй. Урснаа. Урсах хэмжээ нь болох төр одоо нөөцийг нь үндсэндээ бүрдүүлэгч хүчин зүйл гэсэн. Нөөц гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр бидний ашиглах боломжтой хэмжээг тооцоолоо гаргаад ирсэн. Манайхан нөөц гэдгийг арай буруугаар ойлгоод тэнд байгаа бүх усыг нөөц гэж ойлгоод тах шиг байгаа. Нөөц гэдэг нь тэнд байгаа усных нь бид нэр ашиглах боломжтой хэсгийг ийм нөөцтэй байна гэд тооцоолоо гаргаад ирсэн тоонууд байгаа гэсэн. За тэр нөөц юунаас хамаардаггүй гэхээр нөө төрөний хөрс чулуулгын нөхцөхийн хэмжээгээс. Нөхцөв сайтай байгаад тусам ус сайн урсан ус сайн хоримтлагдана гэсэн. Нөхцөв муутай байх тусмаа ус муу нэвтрүүлэн муу дамжуул хоримтлагддаг. Тэгэхээр ихэнх тохиолдолд нөгөө нэг голын хөндөй чинь маш хайрга элстэй байдаг. Тэднэр маань усыг маш сайн нэвтрүүлдэг тийм зүйл гэж үзэж болно. Тэгэхээр нөгөө газрын гадарга дээр байгаа ус бол ингээл урсаал тэгэл хаа нэгтээ намдор газар очиод ингээд цотгддаг штеп. Яг тэрнтэй адил байх уу эсвэл урсаад одоо хаа нэгтээ очих уу эсвэл ингээл яад юм болоо бас их сонин санагдаад байна. Газар доор ингээл урсаал явж байгаа л байх л та тийм урсаал явж байгаа. Ерөнхий зарчим нь бол нөгөө нэг физик механикийн хуулиар дандаа энергитэйгээс энерги багтаар урсж байгаа гэсэн. Тэгэхээр өндөрлөг газараас нам руу урсна. Тэр бол тодорхой. Тэгээд голын усан дээр болох тэр голын айсав газар гэж ярьдээ шүү дээ. Голын айсав газар нь болох тэр ямар нэгэн уусаар хүрээлэгдээд хамгийн намдар газруудаа бид нар голын айсав гэдэг. Газар доорх усан дээр бас айсав гэж ярьдаг. Газар доорх усны юм хоримтлал үүсэж байгаа тодорхой хэмжээний юм хэсэг болох тэр бид нар газар доорх усны айсав гэж хэрэгэлдэг. Газар доороос гарч ирж байгаа энэ ус ер нь газар доорх бүх усыг цэвэр хүний ундаалах, хүн хэрэглэж болохоор ус гэж ойлгож болох нэ дээ, Ер нь бүгдийн бол болохгүй. Тэгэхэд судалгаа хийн. Хамгийн түрүүнд ихэнх ус бол байглаасаа янз бүр найрлагатай бас геологийн тогтцоос хамаарат. Ихэнх тохиолдолд Улаанбаатар шиг ийм одоо голтой ийм газрууд бол хур борооны усаар хурдан тэжээгддэг учраас дэлхийд дээр хамгийн цэнгэг усыг бол борооны ус гэж үзэж болно. Хамгийн эрдэжил багтай.
Тэр маань хөрсөн дээр буухтаар хөрсний найрлагыг өөртөө шингэнэ гэсэн үг. Ямар төрлийн хөрстэй. Хэрэв бохирдолтой хөрс байл яах юм нөгөө бохирдлын бүгднгийн шингээгээ доош авчихна гэсэн үг. Ямар төрлийн хөрстэй вэ? Ямар төрлийн чулуулаг дундуур урсчин гэдгээс хамааруулаад ус маань өөрөө нэг ямар нэгэн юм мэдээлэл дамжуулагч гэж үздэг шүү дээ. Одоо бид чинь цусны шинжилгээ өгөхтөр чинь ямар өвчин туссан байна гэдгийг гаргаж ирдэг. Яг адилхан усны химийн найрлагаар тухайн ямар хөрс чулуулаг ямар газрыг дамжиж ирсэн байна гэдгээс хамааруулаад химийн найрлага нь өөр байгаа гэсэн үг. За тэгээд гүн рүү өрөмдөд авсан цэнгэг ус гарна гэж хүмүүс ойлгоод тэгдэг. Газрын гадрахтай ойрхон байх тусмаа илүү цэнгэг ус байгаа. Тийм үү? Ямар сони. Ягаад гэвэл нөө борооны уснаас тижэнж авдаг учраас борооны устай илүү их тэнцээ удаан байгаагүй богино хугацаанд байсан ус маань илүү цэнгэг байгаа. Хэрэв гүн рүү 300 метрийн гүнд байгаа гэх юм бол тодорхой хэмжээнд эрдэсцсэн ус байгаа гэсэн. Тийм байна тий. Тэгээ Улаанбаатар хот дээр авч үзэх юм бол бидний ууж байгаа одоо энэ карантины ус маань эрдэсчлэлтэн 100 мг литр. Стандарт нь бол 1000 гэж байгаа. 1000-аас доош байх юм бол бид нар унтны усанд зөвшөөрдөг. Хэрвээ говийн ус руу өрөмдөд эхлэх юм бол хөвчлэн 3000-аас 50,000 нэг 2-3 жилийн өмнө судалгаа хийхэд бараг 50,000 мг литр эрдэсчлэгч стандартаас 50,000 дахинд авцсан маш их. 70 уснаас тийм биш үү? Тийм. Тэгэхээр нөгөө гүн байгаад очсмаа тэнцээ илүү удаан урсдаг, илүү удаан хөдөлгөөнд ордог ус байдаг. Зөв. Сонин байна шүү. За тэгвэл энэ газар доорх усыг юу юунд ашигладаг юм бэ? Газар доорх усыг Монгол орны хувьд болох төр бид ч унд ахуйд хамгийн түрүүнд ашиглаж байгаа. Унд ахуй, үйлдвэрлэл, хөдөө аж ахуй. Тэгэд ерөөсөн ус ашигладаггүй салбар гэж байхгүй. Жишээ нь одоо нэг талах үйлдвэрлэлийг бодъё л доо. Тэгэхээр талах үйлдвэрлэхийн зөв эхлээд тариа бодоо тарина, тэр ч услана, ус хэрэгтэй. Тариа бодоо тариад бид хэд нөгөө нэг талхаа хийхийн тулд дахиад нөгөө тог цахилгаан гаргана. Тог цахилгаан гаргахын тулд нөгөө цахилгаан станц маань бас уурын зуухандаа тодорхой хэмжээний ус хэрглэж байгаа. Тэгэхээр ингээд бүх дамжлагтаа илүү их одоо пакеттай савтай болох юм бол нөгөө нэг сав гадна талын гэлгаруудыг үйлдвэрлэхийн тулд бас л ус хэрглэж байгаа гэсэн үг. Дамжлага болгонд нь ус хэрглэгцээр байгаа л эцсийн бүтээгдэхүүн юмны талах маань ирнэ гэсэн үг. Тэгэхээр бид хэдийн өмсөж байгаа хувцс илүү олон янзын олон өнгөтэй илүү тийм материалтай хувцсмал илүү усыг хэрглэж байгаа. Тэгэхээр ерөөсөө ус хэргэлдэггүй салбар гэж байхгүй тий. Тийм ямар нэгэн хэмжээгээр бид нар үйлдвэрлэл эрхлээд ч юм уу хөгжихийн тулд үйлдвэрлэл эрхлэн шүү хүмүүс ажилтаа байх шаардлагатай. Тэгэхээр бид нар усныхаа нөөцийг л мэдчих шаардлагатай. Тэгэхгүй том үйлдвэр өрчдөг. Усны нөөц нь хангалттай биш бол тэнцэж үйлдвэр нь усгүй бол ажиллах боломжгүй айлсал холоос авчрах юм бол эдийн засгийн ач холбогдол гэдэг асуудал үүсдэг учраас ямар нэгэн үйл ажиллагаа ч юм уу техник эдийн засгийн үндэслэл хийхэд усны чинь нөөц хангалттай хүрж байгаа юу гэдэг асуултууд дандаа тавигддаг. Монгол улсын хувьд бол усны нөөц хангалттай гэж үзэж болох уу? Монгол улсын хувьд нь усны нөөц чинь бас их сонирхолтой яваад байгаа. Марч нь хуура хагасаараа бүснөттэй учраас газар дор ус чинь нуугдмал нөөц гэж үздэг байхгүй юу? Ил шууд харагддаг. Одоо бид хэд ч ингээд хөрс байгаа ч гэсэндээ тэр доор хаана ус байгааг мэдэхгүй шүү дээ. Хашааж урсж байгааг мэдэхгүй. Тийм учраас нэг шууд нүдэнд үл үзэгддэг нөөц гэж үздэг учраас заавал судлах шаардлагатай. Судлахын тулд бид нэг гадаргаас нь шууд хараад мэдчих чадахгүй. Худаг гаргах шаардлагатай. Худаг маань өөрөө өртөгтэй байдаг учраас үнэтэй судалгаануудад тоонд ордог. Тэгээд одоо 1990 он хүртэл ус бодлогоор газар дор усныхаа нөөцийн судалгаануудыг хийгээд ирчээсэн зураглалын ажлууд. Тэгсэн чинь 90 оноос хоошоо нэг төвлөрсөн төлөвлөгөөт үйл ажиллагаа маань зогсцсон учраас зөвхөн шаардлагатай тохиолдолд ямар нэгэн уурхай ч юм уу ямар нэгэн үйлдвэр барихын тулд хүмүүс өөрсдөө усныхаа нөөцийг хайдаг болсон сүлээ үед. Тэгээд ирэхдээ манай усны нөөцийн судалгаа маань харьцангуй удаашраад эхлэнгүүт одоо нийт бүс нутгийнхаа 20% л усны нөөцийн судалгаа тогтоодсон байгаа. Үлдсэн 80% ямар хэмжээний устайгаа бид нар мэдэхгүй байгаа юм уу? Тэгээд мэдэхгүй байгаа таагаа болохоор бид нар оруулж чадахгүй. Тэгээд нөгөө ус хэрэглээ 80% мөртлөө нөөц нь 30% гэж яриад байдаг байхгүй юу? Усны нөөцийнхаа 30% газар дорх эзэлдэг. Гэтэ бид нар 80% газар дорх ус ашигладаг гэдэг. Тэгээд энэ тэгээд 30% маань яаж хүрээд байгаа юм бэ гэдэг тоо бас яваад идэв. Газар дорх усны нөөцөө бид нар тооцсон нийт усны нөөцийн маань 70% нь хүсгэл нуур гэсэн. Хүсгэл нуураа бид нар эзлэгүй хэмжээгээр нь тооцож чадсан шүү дээ. Тэгээд газар дорх усныхаа нөөцийг хараахан тооцоог байгаа учраас энэ тоо маань орч чадахгүй. Тэгээд нэг гадаргын усны нөөц ихтэй юм шиг ийм ойлголт яваад байдаг байхгүй юу. Тэгээд цаашдаа хэрвээ бид хэд нэг газар дорх усныхаа нөөцийн судалгаа хийгээд байх юм бол нөгөө 70% байгаа гадаргын усны нөөц маань өөрчлөлт яваад байна гэсэн юм хэмжээ маань өсөх боломжтой нөөц. Тэрнээс биш бид хэд нэг гадаргын ус ихтэй улс бол биш байхгүй юу. Та сая хэллээ
газар доорх усны нөөцийн зөвхөн 20% нь бид нэр судалчлаа гин. Яг энэ судалгаанд орсон 20% нь хаагур байгаа бол ийм тодорхой цэгэн байдлаар байгаа. За бүх аймаг сумын төвүүд бол усны нөөцийн хаваал нь хийгдсэн нэг хутагтаа байгаа. Улаанбаатар хот бол хийгдсэн. За тэгээ ихэвчлэн говийн бүсээр уул урахад агаад өөрсдийн хөрөнгөөр хийдэг. Энэ өндөр өртөгтэй учраас компаниуд өөрсдийнхөө хөрөнгөөр л хайгуул хийлгээд нөөц тогтоогоо шинээр яваад байгаа. За улсын хувьд бол маш удаан ч гэсэндээ багхан төсөөр ингээд жилд нэг аймгийн төв ч юм уу нэг сумын төв ингээд ахиулаад яваад байгаа. Тэр нь бол яг нийт талбайгаа хажууд бол харьцуулахад харьцангуй бага тоо. Бидний ингээд хар ухаанаар бол одоо энэ хангаа бүсийн нутгуудаар бол ус гадаргын усч тэр гүний ус тэр газар доорх усч тэр гайгүй сайн байдаг гэж ойлгоод говийн бүсэд бол муу байдаг усны нөөц нь ер нь муу байдаг гэж ойлгоод байдаг. Би хувьд бол тэгж ойлгож байна. Тэгээд энэ хэр үнэн хувьтай юм бол буруу ойлгож байна уу? Тэгээд говийн бүс чинь хурд тонц бага учраас сэнгийг усны нөөц харьцангуй бага. Нэг малчтын хэрэгэлдэг баггууны худууд байгаа. Тэднэр маань ихэвчлэн хур борооны усаар тэжигддэг баггуунтай худууд одоо бараг 5-6 метртэй худууд байгаа гэсэн үг. Тэднэр маань ерөөс уур амьсгалын өөрчлөлт юм уу хүний хүчин зүйлийн нөлөөгөөр өөрчлөгдөд байгаад байдаг. Маш эмзэг экосистем. Говьроо бол харьцангуй бид хэд чинь 100 метраас юм уу 200 метраас доор хайж усныг хайж олж илрүүлэхэд түүхтэй бүс нутаг заавал судалгаа хийжээж бид нар усыг хайж болно. Хангаан бүсүүд бол ямар нэгэн голын хөндөл аваад тэнцээ ус байгаа. Гол урсж байгаа л тэнцээ газар доорх ус хамтдаа байгаа. Хайж болоход бол харьцангуй төвөгшил багтаа бүс нутгууд гэж хэлж байна. Надад нэг юм сонин санагдчихээн л да. Та судалгаа хийхдээ бид нөгөө доошо цоолоод одоо худаг гаргадаг гэж байна. Судалгаагаасаа жоохон ингээд бид нэр ингэж судалт юмаа гэдэг нэг ингээ яриад өгвөл тэгж болох болов уу? Одоо яаж судалтгийг газар доорх усыг ингээд худаг гаргаа тэгээд доошоо өөртөө орохгүй л илгүүдээ багаж оруулах уу? Яаж судалдаг вэ? Тэрнээс тавчхан яриул сонирхолтой байна. За эхний ээлж нь бид нар зөв нэг юу ч авахгүй л газар байгаа шнэ говьд очих юм бол газар очиж штэ. Тэн чинь хаана өрөмтөх ёстой гэхлээр шийднэ. Тэхийн тулд эхлээд нөгөө өмнөх геологийн судалгаанууд, геологийн зураг бид нар барьж очиод ямар төрлийн хөрс чулуулгад илүү их ус хоримтлагддгүйгээд тэгээ дахиад нөгөө геологийн ан цав зарим нь ан цав хагарал дотор байдаг юм үндсэн одоо хадан чулуулгуудын ан цавыг дагаад урсчаад уснууд байдаг. Тэднэрийн хаана нь усны нөөц илрэх боломжтой гэдгийг бид нар урьдчилсан байдлаар геологийн зурган дээр суурлаад цэгээ тогтоочод явна. Тэгээд талбай дээр очингууд эн чинь ус ээж магадгүй гэдэг юм аа. Дараад нь геофизикийн судалгаагаар гадаргуугийн геофизикээр нэг нягтаас нь хамааруулаад ч юм уу захилгын эсэргүүцлээс нь хамааруулаад хаана өөр материалууд ус байж болох уу гэдэг юм талбайн геофизикийн судалгаанууд хийгдэнэ. Түүнийхээ дараагаар гэдрэг ялагчид эн чинь өрөвднө гэдгийг шийднэ. Тэгээ өрөмдлөг маань өөрөө өртөх ихтэй шүү дээ. Буруу газар өрөмдөх юм бол бас гарахгүй. Хуурай цоонууд бол маш их гардаг. Усны нөөц цааж яхад. Хамгийн зөв цэг дээр бид нар усны нөөц илрэх зарим тохиолдолд 10 метрийн зайтай 2 худаг. Нэг нь устай нэг нь усгүй гардаг. Ямар сайн юм бэ тий. Тийм учраас бид нар суурь судалгаа ч юм уу олон баримт материалууд нотолгоонууд дээр тулгуурч хамгийн зөв цэгээ өрөмдөхгүй бол 100 м цоног өрөмдлөх төр чинь 1 метр нь 300 мянган төгрөгийн өртөгтэй шүү дээ. Зөв. Тэгэхээр энэ хайгуул маань өөрөө өртөх ихтэй юм судалгаанууд болдог. Жишээ нь нэг судалгааны ажил дээр бол маш их техник хэрэгтэй болох бах. Тэ техник тоног төхөөрөмж дээрэс нь хичнээн судалгааны баг явдаг бай. Багт хичнээн хүн ордгийн бол судалгааныхаа талбайны объем ч юм уу зорилгоос хэрэг хэмжээний нөөц хэрэгтэй гэдэг газруудаас одоо жишээ нь нэг сумын төв байх юм бол манайх одоо 200 литр секунд ус хэрэгтэй гэдэг төлөвлөгөө өгчдөг гэсэн. Тэрнэн зорилго тэр хэмжээний усыг хайж олж өгдөг. Хангалтгүй бол ахаад нэмэлт талбайгаа томсгодог гэсэн. Тэгээ том хэмжээний судалгаанд бол бүхэлдэн баг оролцсон. Гидрогеологийн судалгааны үндсэн зардал нь бол ерөөсөө өрөмдлөгийн зардал. Өртөг ихтэй өрөмдлөгийн том машин тэнцээ очиод гүнрүү өрөмдөх учраас бусад зардлууд бол ерөөсөө дандаа судлаач нар мэрэгчлэнүүдийн зардлууд, багийн зардал тэгээ талбай өрмийн инженер ахлах гидрогеолог, туслах гидрогеолог тэгээд хэрэв ус илэрх юм бол усан дээр бид нар шавхалт юм. Шавхалтууд нөөцийг нь тогтоохын тулд энэ хэмжээний ус ашиглахад хэр хэмжээний түвшинд буурж байгаа гэдгээс хамааруулаад нөөцийн тооцоог хийж өгдөг гэсэн. За зарим тохиолдолд 72 цагийн шавхалт гэдэг. Шавхалт гэдэг нь яг юу хэлээд байна вэ? Цооногоос ус гаргаж ирнэ гэсэн үг. Тэр хэлээд байна уу? Тэгээд яг хуу бас хүнд хүчээр ажиллаж гидрогеолог ажиллаж байна. Хэрвээ ингээд шавхалт эхэлчих юм бол бид нэр тэрийг орхиж авч болохгүй 72 цаг ч юм уу 48 цаг. Тэрийг ингээд 5 минутын зайтай бичлэлтүүд хийгээ гидрогеологч нь хажууд сууж байгаа хэвээр.
Тэгэд манайхны яг нэг хуучны гидэргэлэгчдийн хүн түнд заримдаа цагаан сараар ганцаараа ингээ хинч байхгүй талц. Ганцаараа. Ганцаараа бус хүмүүс буугаа явцсан. Гидэргэлэгч нь ерөөсөө талбайгаа орхиж явж болохгүй. Бичлэгэн гэдэг нь яадаг юм болоо бас тэмдэглэл хийх төвшин хэмжээл суугаад юм гэсэн. Зөв. Хэр хэмжээний ус гарч ийн тэрнээс нь хамааруулаад нөөцийн тооцоо гарч ирдэг. Тэгээ нөөцийн тооцоо хэрэг буруу их юм бол нөө баяжуулах үйлдвэр ч юм уу том хэмжээний үйлдвэр харагдаад нөөц нь хүрхгүй байна гэх гидэргэлэгч харьцуулна. Тийм байна. Тийм учраас тэр хамгийн чухал ажил нь гидэргэлэгч нь ус гарч ирсний дараа усныхаа шахалтыг хийжээс нөөцийн тооцоо хийж өгч үндсэндээ ажил нь дуусна гэсэн. Одоо тэгвэл энэ газар доорх ус, газрын гадарга дээрх ус хоёрын хоорондын холбоог ярьж өгөөч. Ямар холбоотой байх вэ? За газар доорх ус судлаачдаг болохоор гидрогеологч гэж байгаа. Гадаргын ус судлаачдыг ус судлаач буюу гидрологч гэдэг. Тэгээ сүүлийн үед бол ийм тусдаа систем бол байхгүй. Дэлхий дээр их хвчлэн гидрологч гэж нэрлэдэг болсон. Тэрнээс өмнө бол бид тусдаа бэлтгэгдээ явж байсан. Тэгээд энэ хоёр шинжилгээ ухааны нэг нь мөстер гидрологч гэж сурж байгаа. Шүтээстер гидрогеологчд нь сурж байгаа. Тусдаа юм уу? Тусдаа. Тэгэхээр эн чинь тусдаа шинжилгээ ухаан. Тусдаа өөр ойлголт бол явчих юм уу? Тийм тусдаа эн чинь үүсээд ингэ явж исэн. Тэгээ сүүлийн үед энэ маань бол ерөөсөө нэг зүйл юм аа. Одоо нэг туулгалаас үе шургаад байна гэж байгаа шүү дээ. Шургаад байна. Тийм сүүлийн үед нэг тийм мэдээ яваад байгаа шүү дээ. Ойрын нэг туулгалын ус тасарсан байх багада. Тэр маань туулгал байнга ингээ урсч яадаг шалтгаан маань газар доорх уснасаа байнга тийжэнж голын ус бол их хвчлэн хурд хүнсний уснаас тийжэнж явж байгаа гэж үздэг учраас бороо ихт үед гол үерэлцдэг те бороог үед ч гэсэнд урсаад байдаг шалтгаан маань ерөөсөө газар доорх уснасаа тийжэнж явж байгаа гэсэн. Нэг говийн бүсэд чинь нэг төр зургийн урсгалтай голууд гэдэг байгаа шүү дээ. Тэр маань газар доорх устайгаа харьцангуй гидравлик холбоо багтай борооны үед үерэлцдэг ч юм уу тэр голуудыг төр зургийн урсгалтай гэж байсан. Баян урсаад байгаа хангаа бүс дээр байгаа голууд маань ерөөсөө газар доорх устайгаа гидравлик холбоотой. Энэ маань байршлаасаа хамааруулаад урилдлаасаа хамааруулаад өөр голын ус нь газар доорх усаа тийжээдэг, газар доорх ус нь голынхаа усыг тийжээдэг гэд өөр тийм нөхцлүүд үүсэж байгаа гэсэн. Тэрэн дээр бид тэгээд тусаа зүү зөхстэй ашиглахын тулд энэ холбоонуудыг тогтоодог. Туул голын ус газар доорх усаа тийжээж гинүү, газар доорх ус маань туул голын усаа тийжээж гинүү гэдгээс хамааруулаад бид нар алигаа илүү ашиглах уу, айлсвал алигаа доктортой ингэж хадгалах уу гэдэг тооцоонууд энэ дээр маань үндэслэгдэж явж байгаа гэсэн. Туул гол тэгвэл яаж ийн газар доорхоо тийжээж гинүү эсвэл яг юм бол одоо Улаанбаатар хотын энэ одоо төвийн бүс дээр бол туул голын ус маань газар доорх усаа тийжээж байгаа. Яг энэ нөхцөл дээр бол тэгээд ингээд голын их хэсэг, адаг хэсэг, дунд хэсгээс хамааруулаад нөгөө хоёр усныхаа төвшингийн зөргөөр хит хитэн тооцооны аргуудаар энийг бол тооцож болдог гэсэн. Тэгээд сүүлийн үед хийж байгаа судлаачдын явгаар бол ерөөсөө 70-80% голын ус маань газар доорх усаа тийжээж байгаа. Тэгвэл энэ хоёр нэг нэгээ тижээгээд явдсан бол хоорондоо холбоотой. Хэрвээ одоо манай Улаанбаатар хотын дундуур урсж байгаа туул гол маань асар их байна гэд яриад байна. Тэгвэл энэ газар доорх усандаа нөлөөлөх үү? Нөлөөлөл. Яг тэгэхээр эдгээр маань нэг юу учраас хоорондоо хэрэг бохирдолтой ус яваад очих юм бол нэг газар доорх усаа бид нар чинь ашиглаж байгаа шүү дээ туулгалын нэгээс. Тийм учраас туулгалаа хэрэг бохирдуулаад их юм бол нэг бохир усаа татал хэрэгжилж гэсэн үг. Энэ маань өндөр шүүрэлттэй хоорондоо голын ус маань 80% газар доорх усаа тийжээж гэдэг чинь голын ус маш хэмжээгээ тийш орж ирдэг гэсэн үг. Тэгэхээр чинь бидний одоо ундны хэрэглээний ус маань бохир гарч ийна гэдэг ийм асуудал үүсч эхлэх нь шүү дээ тий. Тийм хэрэг бохирдвол яг тэр хэсэгтээ тэгнэ туулгал дээр Улаанбаатар хотын хувьд бол туулгал дээр үүсэж байгаа гол бохирдол маань анх хот маань 500 мянган хүн амтай төлөвлөгдсөн. Цэвэрлэх байгууламж маань тэр хэмжээгээр жижигхэн төлөвлөгдсөн чинь одоо сая 500 мянган хүн амтай хот болсон. За яг хөө тэрнийх нь нэг 50%, 40% нь орон сууцнд амьдарч байгаа гэж бодоход тэр хэмжээний бохирыг бид цэвэрлж чадахгүй ингээд дутуу цэвэрлээ гол руу хаяад байгаа тэр шалтгаан маань ерөөсөө туулгалын үндсэн бохирдлын асуудал болж байгаа. Зөв. Хоёлаа тэгвэл одоо цооног буюу худгийн талаар ярив. Тий. Эн чинь ерөөсөө л газар доорх устай шууд холбоотой. Тий одоо бид хэд нэг ямар нэг смути ч юм уу нэг ундаа аваад соруулаар уудсан шүү дээ. Тэр маань л худаг гэсэн үг. Яг үнэн тий. Хар ойлголтоор бол яг тийм байна. Тэгээ бид нар ямар нэгэн байдлаар энэ чинь газар доорх ус байна гэж үзэх юм бол тэнцэнэ сорвол хийгээд тэрийг татаж авна гэсэн үг. Тэгэхээр энэ бид нар ингээд хот дотор та нар энэ ходгууд хэдчнээ гарч ийн гэдгийг ер нь судалгаа байдаг болов.
Одоо энэ Улаанбаатар хотод тойрсон бас зөндөө олон худаг байдаг л бах та. Байдаг нэг жоохон төвхтэй асуудал нь сүүлийн үед ингэж л юм л да. Хуучин бол дандаа төвийг төлөрсөй хүсрээс бид нэр нөөцөө тогтооц цусаа авдаг гэсэн чинь одоо нөгөө хувийн худгууд ихтэй бол зайлууд хашаанда. Харин тийм. Тэнгүүд чинь ингээд 2000 одоо 10 он хүртэл ч юм уу хянж болт гэсэн мэхгүй Улаанбаатар хот тэр хэмжээний ус сэргийлж гин гэдгийг. Гэсэн чинь 10 оноос хойш нөгөө нэг нөөцийн хэмжээнд баг хүрчээд байгаа мөртлөө нөхөн ам нь өсчээд байгаа мөртлөө нөгөө хуучин хэмжээ нь 10 оноос хойш ингээд тогтворжоод байгаа нь хувийн удгууд ихтэй болцсон байна. Хувийн удгуудыг нөгөө тоолоор тавиад одоохондоо тийм ямар хэмжээтэй хэрэгжилж байгааг яаж байгаа хянж байгаа газар бол одоохондоо тийм хууль эрх зүйн орчинд бүрдөөг учраас хувийн удгуудынхаа бол бид нар тооцоолж чадахгүй байгаа. Бид нэрийн хэрэгжилж байгаа гол хэрэглэгч нараа нөгөө төвийн хүсээрээс авч байгаа. Одоо шугам болгоор дамжуулж байгаа хэрэглэгч нар дээрэс нь нөгөө нэг үйлдвэрүүд байгаа. Тэднийхээ бол тоолорж болсон бид нар хэрэглэж байгаа. Нэг ногоо услаханда ч юм уу багахан хэмжээтэй нэг гэртээ хэрэглээд байгаа хүмүүс ууш тэрийг бол ерөөсөө тэгээ одоохондоо тийм тоолох боломжгүй байгаа. Боломжгүй. Тэгэхээр одоо ингээ худагны талаар яриад эхлэхээр бид нэр газрын доорх усны худаг цоолог гаргачлаа. За тэгээ ашиглаад эхэллээ. Энэ хэр цэвэрвэ гэдэг талаар нэгдүгээрт ярмаар санагдаж байна. Тэгэхээр энийг ярихын тулд газар доорх усыг юу бохирдуулаад байна? Одоо жишээ нь манай Улаанбаатар хотын хувьд бол тулгымцсан асуудал газар доорх усны бохирдол болж байгаа юм болов уу? Газар дээрх хөрсний бохирдол гэсэндээ маш их биш үү тий? Яг нэг бохирдол бол хоёр янз юм байна. Нэг нь байгалийн гаралтай, хүний гаралтай гэж бохирдлоод байгаа. За Улаанбаатар хотын хувьд бол байглаасаа маш цэнгэг ус бид нар авч хэрэглэдэг. Карантинаараа 0-ийн хосны таттай шүү дээ. 100 мг эрдчилтэй гэдэг чинь маш цэнгэг усыг бид нар 0-доо хэрэглэж байгаа. Тэгээд энэ маань бол маш цэнгэг устай хот байсан. За тэгээ хот үүснээс хойш нөгөө хүний үйл ажиллагаа ч үүсэж эхэлж байгаа шүү дээ. Тэгээ хүн чинь өөрөө эсрэг бохирдуулагч нэг тийм төвхтэй амтэн шүү дээ. За тэгээд биднээс чинь ялгцсан маань хөрс рүү шингэн. За яг 1-2-0 одоо гэр хороол маань одоо үүсээд чи нэлээ удчихлаа тий. Гэр хороолоос гол үүсдэг юмнууд маань юу вэ гэхээр нөхөн жорлонгууд байгаа. Нөхөн жорлонгууд маань нөгөө хөрсөн дээр шууд ямар ч битүүмжлэхүү үүссэн байгаа. За тэгээд сүүл заримдаа тэр 600 мянгад би тэр тоог яг хаанаас гарсныг бол мэдэхгүй байна. Яг ер нь бол 2015 онд судалгаа хийж хат 240 мянган нөхөн жорлонтой 240 мянган айлтай гэж үзэнгүүт айл болгоны нөхөн жорлонтой гэхээр Улаанбаатарт биднэрт 240 мянган нөхөн жорлон байгаа. За тэгээд өдөрт нэг айл 4 үнэтэй гэж бодох тэр чинь 0.6 хэд удаа орж ийн гэдэг тоогоор тэр хэмжээний бид нар хөрс рүүгээ ингээ ялгацаа яадаг гэсэн үг. Тэгээд тэр мэн яадаг вэ гэхээр борооны стампт нэвчээд доош очиж байгаа. За хамгийн түрүүнд хөрсний бохирдол болно. Ахаад доош нэвчээ онгот энэ газар дорхосоо гэсэн үг. Яна тийжээ шууд орно гэсэн үг. Тийм. За нэвчүүл тэр сайтаагаас хамааруулаад нэг одоо жишээ нь туул голын хөндөөдөр болох тэр шүүрэлт сайтаа хурц гэж үздэг 150 м хоног урсах боломжтой. Усна. Энд чинь нөхөн жорлон байх бол энэ бохирдол нь орлоо 150 м. Голын хөндөө рүүгээ одоо жишээ нь сүүлийн үед нэг голын хөндөө туул голтой ойрхон барилга халамж бариад байгаа. Тийшээ суйрлын ус орж ирээд байгаа. Тэр мэн дандаа газар дорхос гэсэн үг. Голтой ойрхон байх тусмаа газар дорхосны төвшин ойрхон. Одоо чинь туул голын хөндийн зарим хөдөлгөх дээр газрын гадаргаас 1 м-ийн доор усны төвшин байгаа гэсэн үг. Тэгээ ингээ холох тусам 10 м, 7 м бол авчиж байгаа. Тэгэхээр бид нар дээр 1 м-т нөхөн жорлоо ухчих юм бол тэр мэн шууд яваад орчиж байгаа. Тэгж штэ тий. Тэгээ зарим тохиолдолд манай нөгөө туслангийн бүсүүд дээр аль гой байшингууд барьцсан л харагдчихэ. Тэгээд тэр чинь яг сэлб голын хөндөө дээр барьцсан. Тэгээд яг голын хөндөө дээр байшингаар барьчихсан хажууд нөхөн жорлон байгаа. Тэнчнээс 1 м хүрэхгүй гадраас усны төвшин илэрдэг байхгүй. Тэгэхээр нөхдүүд бол ерөөсө гол дотор л жорлон гарцсан гэсэн үг. Зарим айлууд бол баг жорлон ухчихт ус гараал ирдэг ах шүүрээд. Тэгэхээр голтой ойрхон байх тусмаа л усны төвшин маш ойрхон байдаг. Холох тусмаа усны төвшин бол тодорхой хэмжээнд холтой байдаг. За тэгээд Улаанбаатар хот маань одоогор чинь сая 500 мянган хүнтэй болцсон. Нийт хүн амынх нь бараг 70% гэр хороолт амьдарч байгаа. Тэгээд янгаж 240 мянган айлтай энэ үл сүүлийн үед өссөн баг. Магадaltaй. Тэгээд 240 мянган хүн жорлон маань ерөөсөө хөрсөө бохирдуулаад усаа бохирдуулж байгаа гэсэн судалгаанууд байдаг. Энэ маань болохоор нийтээр ус маань бохирдсон гэсэн үг биш. Гэр хороолт орчимдоо л бохирдсон байгаа. Тэрийг л ихтгэлтэй хэлж чадна. Тинчээ гэр хороол үсээ нөхөн жорлон үсээд нэг 10-аас дээш жил болсон бол ер нь бол тинчээний бохирдлын асуудлууд байгаа. Тэнд бол бүр худаг гаргаад ч хэрэггүй юм.
Тэгээ нөгөө түрүүний гүний ходог хэлээ цэврээдэг гэдэг ойлголтыг би нөө дутуу яатсан. Улаанбаатар хот шиг ийм суурьшмал бохирдол үүссэн газрууд бол 100-аас доошоо метрийн гүнтэй ходог байх юм бол нөгөө бохирдол маань арай бага байгаа. Тэр дотроо ч юм уу 60 м дөнгөж ус илэрсэн тохиолдол ингээд зарим хүмүүс худгаа тэр чинь гүн өрөмтгцсэн мал мөнгө нь илүү яваад байна шүү дээ. Тийм учраас нэг баг гүний ходгууд өрөмтгөх юм бол бохирдолтой усаа. Хэрвээ тэр бохирдлоос сэргийлэхийн тулд илүү гүний ч юм уу 100 м-аас доошоо ус өрөмтгөх юм бол харьцангуй тэр бохирдлыг давчиж байгаа гэсэн. Тодорхой ингээ худаг ингээ ухуулж байгаа хүмүүс бол тэр мэдээж ухаж байгаа тэжнээ метр гүн гэд ингээд тэрийг хэмжүүлээд хэр цэвэр байна гэдгийг шалгуулдаг байлгүй тий. Тийм яг худаа гарангууд шууд шинжилгээ хийл гэж үгэн. Гэтэ нөө мэрэгжлийн биш хүмүүс байгаа шүү дээ. Одоо худгийн эцэд маань шинжилгээний хариу ингээд цусны шинжилгээний хариу гараад ирвэл би тийч би ийм өвчин тусч шууд хэлж чадахгүй. Яг тэрнтэй адилхан. Мэрэгжлийн үнээр уншуулахгүй бол нэг юм бахан тоонол гараад ирсэн байгаа. Тийм байна тий. Тийм тэгээд нэг химийн шинжилгээ яат ч байгаа бүүмэд нэг тоонод л байгаа. Тийм учраас аль болохт нөө худгийнхаа шинжилгээ заавал хийлгэж байгаа хэрэгтэй. За тэгээд дахиад нэг аюултай юмнууд болох дээр нитратын асуудал гэж Улаанбаатарт тий. Нитрат гэдэг маань юунаас үүсдэг вэ гэхээр нэг юм үндсэндээ 4 их үсвэртэй. Бүх одоо төв суурин газруудын дэлхийн юм хотуудад дагалдаа үүсчдэг юмнууд л нэг бохирын системтэй холбоотойгоор үүсэж байгаа гэсэн. Бус хотууд ч гэсэн адилхан. Бус улсын хотуудад тийм. Суурин газрууд бол ерөөсөө бохирын систем чинь үний ялгаац чинь ерөөсөө гол бохирдуулагч болоо явчихдаг гэсэн. Тэнцээч гэсэн үүссэн. Манай Улаанбаатар хотын гэр хороолол орчимд ч гэсэн нитратын асуудал дандаа стандартаас давцсан. Стандарт нь 50 мг литр байдаг бол гэр хороолт бол дандаа 50-аас давцсан. Тэгээд дэнжин мянга дээр яг ямар худаг хамруулснаас судалгаанд өөр гарна гэсэн. Зарим зэг дээр бохирдол багтай, зарим зэг дээр бохирдлогтэй. Бид чинь худаг байхгүй шинжилгээ чадахгүй шүү дээ. Тийм учраас худгийнхаа байршлаас хамаарч байгаа гэсэн. Тэгээд дэнжин мянгад хамгийн сүүлд нэг яхад 1025 мг литр нитраттай гарсан. Тэр маань стандартаас 50 дахин их. Тэгэхээр дэнжин мянган ер нь бол нэлийн эртний сууршил үүссэн, гэр хороолоод үүссэн. Тийм бүснүүдэд төвлөрөл үүссэн учраас ерөөсөө тэр хавьд бол тэгж худаг өрөмдөөд уужвал ерөөсөө огт болохгүй. Тийм үү. Тэгээ унданд бол хэрэглэж хүмүүс бол харьцангуй сүүлийн үед бас ойлгохдаг талцсан зөвхөн услаханд л ашигладаг болсон байх шиг байлээ. Хэрвээ уух юм бол яах вэ гэхээр за яг бид хэд бол харьцангуй гайг байх гүйлгэн суулгана. Нөгөө гидсний одоо тэр чинь ерөөсөө ялгцлаарч байгаа гэсэн үг шүү дээ. Ялгцсан дотор байдаг янз янзын бактери вирусууд хамгийн түрүүнд орсон байгаа гэсэн. Тэрийг л бид нөр өөрөө уугаал. Тийм. Тэр чинь бид ингээ аян дотор яваа бид нар чи харж чадахгүй шүү дээ. Тэр чинь дандаа тустай багажаар микроскопор ч юм өсгөөд нэг шинжилгээ хийж харна гэсэн. Тэгэхээр ямар нэгэн шинжилгээ хийгээгүй усыг бол шууд дунданд хэрэглэж болохгүй. Өрөмдөлч шинжилгээ хийлгэсний дараа хэрвээ ундны усны стандарт хангаж байгаа гэсэн тохиолдолд ууж болно. За тэгээд тэр нитрат өндөр гарах юм бол залуу хүмүүс бол гүйлгэн хин нөлөөлдөг гэхээр няраа хүүхдийн нэг одоо 3-аас бага сартай хүүхдүүдэд blue baby syndrome гэдэг бас цэнхэр төвч байна. Тусан доторх хүчил төрөгчийг зөөх болчдөг гэсэн. Нитратын гол үүсгдэг асуудал нь. Тэгэхээр нэг ахмад өндөр настай хүмүүс няраа хүүхдүүдэд ерөөсөө тэр усыг бол хэрэглэж болохгүй. Тэгэхээр хүчил төрөгч тусан доторх хүчил төрөх зөөвөрлөдөг тийм юуг нь зогсоочдөг. Учраас аюултай гэж үздэг. Эрсдэлтэй, хамгийн эрсдэлтэй болгоод. Гэт ялангуяа нэраа хүүхдийн нэг сүү идэв шүү дээ. Сүүг бол тиймэрхүү усаар ерөөсөө найруулж болохгүй. Заавал шинжилгээ хийгдсэн тийм усаар явахгүй бол төрөл өндөр эрсдэлтэй хэсүүд гэж үзнэ. За тэгээд удаан хугацаанд хэрвээ бид нар стандарт хангахгүй ус уугаад байвал яг нитраттай бас Улаанбаатар хотыг л яриад байгаа шүү дээ. Улаанбаатар хотод үүсэт байгаа гол асуудал нь нитратын асуудал байгаад байгаа. Энийг удаан хугацаанд уугаад байвал яг тэр дандаа хавдрууд үүсэж явчихна гэсэн. Олон дахин хүн халдварт өртөөлөх юм бол энэ төрлийн хавдрууд үүснэ, гидсний хавдар, энэ төрлийн хавдрууд. За тэгээ сүүлийн үеийн судалгаа чинь шинээр гараа сүүлийн үеийн судалгаа бол зарим судалгаан дээр зүгээр стандарт хангаж байгаа ч гэсэндээ 20 мг литраас дээшээгээ ус тогтмол хэрэгэлсэн эмэгтэйчүүд савны хавдар тусах магадлалууд өндөр байна гэсэн тийм судалгаанууд. Гэхдээ тэр чинь маш олон үеийн судалгаан дээр баталгаажж байгаа стандарт хөгжлөгдөн гэсэн үг. Тэгэхээр ер нь бол одоо ямар нэгэн шинжилгээ хийгдээгүй усыг бол бид тэд шууд дунданд хэрэглэхийг хориглохын зүйтэй Улаанбаатарын бүсд бол ялангуяа одоо тэгээд энэ чинь Улаанбаатарын асуудал бол бүх төв суурин үзүүрт ижилхэн байгаа. Бусад аймаг сумын төвдөд. Тийм байна. Тэгэхээр тэрийг бид хэд маш сайн анхаарч байхгүй бол. Орон сууцнд амьдардаг хүмүүсийн одоо юунаас цоргоноос гарч байгаа уснууд нитрат байгаа гэж байгаа болов
юу орон сууцны одоо бид хэдийн нэг ус уугийн дамжуулж байгаа ч юм уу те нөгөө ус төгөөгүүрийн зарж байгаа ус бол асуудал ахгүй бүгд өдөр болгон шинжилгээ хийдэг учраас нитратын асуудал энэ ч байхгүй. Орон сууцн дээр гардаг гол юмнууд нь шугам хоолой асуудал. Хуучирсан шугам хоолой. Шугам хоолой учралтай холбоотойгоор ямар нэгэн хүнд металлууд гарах боломжтой. За тэгвэл нитратын энэ асуудал манай Улаанбаатар хотын одоо газар доорх усан дээр бол их асуудалтай байгаа юм байна. Нитратын усыг ингэж их хэмжээгээр уугаад хэрэглээд байвал ийм аюултай байх нь байна. За тэгвэл фторын агуулмж өндөртэй ус гэж яг юу хэлээ? Энэ яаж хүнд нөлөөлдөг? Ямар усыг тэгж нэрлээд байна уу? Нөгөө нэг түрүүн хэлжсэн бидэд нэг чулуулаг дотор байгаа юунаас хамааруулаад тэр газарын ямар геологийн материал нэгдгээс хамааруулаад ус чи өөрөө ямар нэгэн байдлаар хөрш чулуулгын химийн арилгыг өөртөө уусгах гэдэг гэсэн үг. Хоёр төрлийн бохирдол гэдэг нэг нь хүний гаралтай, нэг нь байгалийн гаралтай. За Монгол орн бол нөө хуурай хагас ураа бүснүүдтэй учраас говийн бүсүүд л өндөр эрдэцсэн бүснүүд их байдаг. Байгалийнхаа тогтцоор геологийн материалаас хамааруулаад манай зүүн аймагуд говийн бүсүүд фторын агуулга өндөртэй. Өстой байгалийн гаралтай бохирдол гэж үздэг. За энэ аймагуд бол ихэвчлэн нөө ундны ус ч юм аймаг сумын төвийн худгууд хэрэглэж байгаа шүү дээ. Эдгээр маань бол фтор стандарт авсан байгаа гэдэг гэсэн үг. За фтор маань ихэвчлэн флориз буюу шүдний ясны тийм гаж нөлөө үзүүлдэг гэсэн үг. За хамгийн энгийн жишээ бидэд яхан бол нэг зарим хүмүүсийн шүдэнд шааралцсан байдаг шүү дээ. Тэр маань фтор өндөртэй уснаас болоод илэрч байгаа нэг хэлбэрүүд. Тэгээд бага насны хүүхдүүдэд фторын агуулга бол тархины хөгжлийн удаашралч юм уу? Яг олон асуудал дагуулдаг учраас энэ маань дэлхий дээр ерөөсөө фторын асуудал бол нэлээд өндөр асуудлуудын нэг болдог. Яагаад тэгэхээр ямар нэгэн байдлаар гаш нөлөө үзүүлэлт нь бол их байдаг. Хүнцэл гэж байгаадах юм. Усандах. Энийг та тайлбарлаж өгөөч. Дэлхий дээр одоо үндсэндээ 3 төрлийн бохирдлыг газар дорхсон дээр хөвчлээ ярьдаг гэсэн. Нитрат бол ерөөсөө сууршилтай холбоотой. Дараад нь фторын асуудал, дараад нь хүнцлийн асуудал. Хүнцэл маань ерөөсөө хорт хавдар их үүсвэрлэдэг. Хамгийн түгээмэл нь арсны хавдар үүсгдэг. Бас л нөгөө манай говийн бүсийн малчтын гар худаг бол хүнцлийн агуулга өндөртэй. Ер нь говийн бүс байгаад энэ да. Тийм яг одоо уулуурхаа ашиглаад эхлэхдээ далд байгаа эрдэс маань ил гараад ирчихнэ гэсэн үг. Тэрнтэй холбоотойгоор дагалдаж үүсдэг одоо эрдэсүүд. Одоо чинь манай налах дүрх чинь нүүрсний урах байсан шүү дээ. Маш хэмжээний тийм үүтэй хүнцлийн судалгаа хэд хэдэн янзаар хийгдсэн. Гэтэ усан дээрхийг би яаж хийснийг мэдгүй харьцангуй стандарт авахгүй байгаа шиг лээ хүнцэл. Одоо бидний хэрэгжилж байгаа нөгөө нүүрснээс ч гэсэн хүнцэл үүсдэг. Тийм учраас хүнцэл бол хүний гаралтай ч байгаа, байгалийн гаралтай ч байгаа гэсэн. Тэгэд манай говийн аймаг сумд бол их хөвчлэн хүнцэл байгалийн гаралтай өндөр агуулгатай байж байгаа. Тэр бид хэдийн нэг малчтын гар худаг гэж нэг юм байгаад байгаа шүү дээ. Ундахудаа ингээ уламжлалтаараар хэрэгэлдэг одоо хэдэн 10 жилээр тэр гар худаг маань ямар нэгэн байдлаар шинжилгээ хийгдэг бол энэ чинээс угаадах шаардлага байхгүй. Эхний ээлжинд бид нэр шинжилгээг аягүй сайн хийгчээ хүнцэлтэй нь хүнцэлгүй байна уу гэдгийг үзчихэж усаа хэрэгжилж авахгүй. Хэрэв хүнцэлтэй ах юм бол заавал цэвэршүүлж явах шаардлагатай. Ер нь говийн бүс рүүгээ л их гэж ойлгож болох нэ дээ. Тийм говийн бүс байгалийнхаа тогтцоор ерөөсөө хүнцэлтэй байгаад бидгийн хөвчлээ. Одоо бидний энэ нөгөө та хэлж штэ нөгөө байгалийн газар юу усыг бохирдуулж байгаа хүний одоо хүчин нөлөөгөөс за байгалаасаа гэсэн хоёр. Хүний хүчин зүйлээс болоод байгаа нь бол биднэрт хамгийн их тулгамдаад байгаа нь юу юм бэ? Нүхэн жордлог юм байна. Тэ. Тэгээ өөр ийм бас хүчин зүйлүүд гэсэн тийм юунууд байна уу? Байх уу? Одоо бид нар чинь бие засгаас гадна үйлдвэрлэл эрхэлж байгаа. Үйлдвэрүүд чинь шин төрлийн химийн бодисод хэрэгжилж байгаа. Хэрвээ химийн бодисод манай урсгалын дээр байх юм бол дахиад хур борооныхоо устай нийлэл тэр чинь бүгд унтны усанд ороод ирнэ гэсэн. За яг нь нитратын асуудал, хүнцлийн асуудал, фторын асуудал бол ихэнх оронд судлагдаад ийм юм байх юм бол бид нэр ингэж байх юм бол цэвэршүүлнэ гэдэг технологиуд бүх шийдлүүд нь гараад ирсэн. Гол нь бид хэд бүх нутгаараа энийгээ судлаад хэрвээ эрсдэлтэй бүс нутгад одоо өмнө хувь аймаг бол эрсдэлтэй бүс нутаг юм аа гэх юм бол тэрний дараагийн шатны судалгааг нэгээд цэвэршүүлэх технологи ашиглана гэсэн үг. Удаа заавал цэвэршүүлж хэрэглэнэ. Тэр арга хэмжээг авахгүй бид хэд фторын судалгаа хийнэ гэж жил болгон баг фторын судалгаагаа хийгээл нийтлэгийн судалгаа. Тэгэл дараачлан хүнслийн судалгаа хийнэ гэх нөх хийсээр хугацаа ч яваад байгаа. Тийм учраас дараагийнхаа үе шаттай судалгаануудаа хийгээд ингээд
гол нь энэ судалгааны үр дүн чинь шийдвэр гаргалтанд л хэрэгтэй шүү дээ. Одоо Өмнө Говь аймгийн цэцэг дарга энэ жил бид нар хүнслийнхээ агуулгыг бууруулнаа. Ийм худгуудаа одоо 10 худгийг хамруулна, 20 худгийг хамруулна гэдэг юмнууд одоо шийдвэр гаргалтанд төлөвлөгөө хийж өгнө гэсэн. Тэгэхгүй жил болгон л хүнслийн судалгааг л бүх яана хүнсэлчин амир би хүнслийн судалгаагаа хийгээл жил болгоо. Одоо миний мэдээ сүүлийн 10 жил орос хүнслийн судалгаа хийж явж байгаа. Тэгээ бид нар дараагийн шатны судалгааг ерөөсөө ингээ хийж чадахгүй ч юм уу төсөв мөнгө ингээ төвлөрүүлж чаддгүй учраас гацчихдаг. Тэгээ тэрнээс маань одоо өдөр болгон хүмүүс уусаар л байгаа. Тийм учраас тэрэн дээр яаралтай арга хэмжээ авах шаардлагатай. За түүнээс гадна эднэр маань дэлхий дээр ингээд шийдэл нь олдсон төрлийн бохирдлууд. А сүүлийн үед нэг органик бохирдлууд байгаа. Дэгдэмгийн органик бохирдлууд гэж юм байгаа. Тэр маань бидний хэрэгжилж байгаа ахуй хэрэглээний ч юм уу үйлдвэрийн хэрэглээний бодисудаас бас хүрсэнд уусч идэг. Маш бага хэмжээтэй хахад хавдар үсгдэг. Энэ маань бол дэлхий дээр 1970-аад оноос хойш судлагдаад манайд бол бид хэд 19 онд аваад бараг нэг судалгаа хийгээд тодорхой хэмжээнд бохирдлол илрүүлсэн. Тэгээд дараа дараагийн арга хэмжээг авах шаардлагатай. Тэгээд сүүлийн үед дэлхий дээр одоо олон улсын хурал дээр ч юм уу яг тэр микропластик, нанопластик асуудал гэдэг хунцар савта ус хэрэглээд байгаа шүү дээ. Тэрэн дотор одоо чинь нэг хунцар савта усны дотор 200 мянган микропластик байгаа. Тэнгүүт нь тэр 200 мянган микропластик бид нар уугаад байгаа шүү дээ. Тийм байна. Уунгот чинь хуванцрыг чинь бидний бие угаасаа боловсруулдаг. Хуванцар чинь одоо ингээд энэ тэнд хайцсан тохиолдол бараг 100 жил ч юм уу 200 жил тэнцэнэ байж байгаа. Уурал тэгж ордгоо материал. Тийм учраас би тэдийн биений аль нэг хэсэгт шингэчээд байдаг. Тэр бол шинэ төрлийн судалгаа дэлхий дээр бол хүмүүсийг гэдэг гэсэн. Тэр төрлийн бохирдол биеинд ороход бид ямар хэмжээгээр урал үзүүлэх үү гэд тэрийг бол итгэвтэй хийж эхэлж байгаа гэсэн. Тэгэхээр ер нь бол хуванцар сав ус ч юм уу хуванцар сав, хуванцар хоол гэж юмнаас аль болох татгалцахгүй бол тэр маань шинэ төрлийн бохирдол үүсгэж байгаа гэсэн үг. Тийм байна. Би бас сүүлд нэг тийм судалгаа нэг жишээг нь жоохон уншижсэн юм а. Хүний биед юу байдаг гэхэд та итгэх үү гэдэг одоо ийм хуванцар байгаад байгаа таны бие дотор байна шүү. Хинч тэрийг ойлгохгүй юу гэлээ гэж юм байж нэгсэн. Гэтэл бид нар яг ууж байгаа хэрглэж байгаа сав суулга эднэр чинь бүгд л тийм зүйлээр хийгдсэн байна. Тэгээ тэндээсээ бид нар маш багыг өдөр болгоо идэж уугаад байгаагаа өөртөө ойлгодог. Нөгөө нүдэнд харагдахгүй болохоор л тийм юм уу та тий. Тийм хуванцар савны хэрэглээ бол Монголд ихэд сүлээд л шинэрэл гарсан шүү дээ. Одоо 2000 бараг 5 оноос хойш нь. Тэрнээс өмнө л тэр болгоо хуванцар савтай юм идэж уух нь бол ер нь 2000 оноос өмнө бол ер нь их хөвчлэн хуванцар савыг бол хэрэглэдэг байсан. Тэрнээс хойшод бид нар харьцангуй хуванцар савыг бол хэрэглээд байгаа. Гол нь одоо устай холбоотой ч юм уу бид нэр идэж ууж байгаа юмтай холбоотой өвчл гэдэг маань тэр дороо шууд ухаалдаж унаад ингээ хордлогод орохгүй маш урт хугацаанд бид нарыг хордуулж агаад нэг өдөр ямар нэгэн байдлаар өвчин үсгээ гараад ирдэг. Тийм учраас тэр нь тодорхой хэмжээний хугацаа шаарддаг. Тэгэхээр дээр ч гэсэн энэ төрлийн судалгаанууд одоо сүүлийн одоо 5-6 жил идэвхтэй хийгдээд эхэлсэн. Идэвхтэй хийгдэж байгаа дахиад нэг 5-6 жил нэр судалгааны үр дүнгууд гараад стандарт тогтоогдно. Тэгээ стандарт нь юм байна гэ. Одоо бол бид хэдийд Монгол орны хувьд бид нарт ямар нэгэн шинэ стандарт байхгүй байгаа. Тэрийг шинжилдэг л гэсэн. Тэгэхээр түүнээс урьдчилаад өөрсдөө хамгаалж авахгүй бол 10-20 жилийн дараа явчаад одоо ахаад нөө өвчнөө эдгэх гэж явж байсан дөрөв урьдчилан сэргийлэх чинь хамаагүй хэлбэр харагдсан гэж үздэг. За баярлалаа. Одоо энэ гидрогеологч гэсэн мэрэгжлийг манай Монголд хичнээн хүмүүс эзэмшээд ажиллаад явж идэм бол энэ үг сонсогддог ч гэлээ гэсэн тэр болгон бид нар нэг мэдээд байдгүй. Ер нь бол гидрогеологч гэж сонсчихсан. Гэхдээ яг юу хийдгүлээ гэл ингээл асуугаад эхлэх жишээ нь. Тийм яг бид чинь гадаад үг хэрэглээд байгаа учраас хүмүүс тэр болгоо ойлгодгоо. Усны нөөц судалт юм гэж тийм байх гэж ойлгодог. Тэгээд би ч гэсэн нэг ийм мэрэгчлэг эзэмшигтэй юу болох гэж байгаа сайн ойлгоогүй. Юуны мэрэгчлэн гэсэн усны инженерл юм шиг байна гэж хүн амтнаас асууж ажил ойлгож байгаа шүү дээ. Тэр чинь тэг нэлээд олон хичээл үзсэй дараа нэг иймэрхүү юм хийдэг хүн болох юм байна гэж төсөөлөл авч байгаа. Тэрнээс ш одоо ингээ гудамжинд яваад гидрогеологч юу гэдэг вэ гэвэл хүмүүс бараг хариулж чадахгүй байх. За энэ маань болох дээр 1973 оноос хойш Монгол улсад бол бэлтгэгдэж ирсэн үндэсний дээд мэргэжилтэн одоогоор нийт 700 гаруй инженер техникчтэй ажлыг бол төгсгөөд гаргацсан. Тэр чинь 73 оноос янгууч эхний төгсөгч маань аль хэдийн тэсвэртэй гараад эхэлсэн. Тийм байна. Үгийн маань сайн сүүлийн үед чи ерөөсөө дэлхийд даяар ингээд мэрэгжлийн одоо шинжилгээ ухааны чиглэлийн мэрэгжлийг бол хүмүүс харьцангуй сонирхох нь багассан. Ихэнх хүмүүс нь IT ч юм уу хууль, эдийн засаг гэдэг мэрэгжлүүдийг сонгодог.
эмч ч юм уу төгөөмөл мэддэг. Тэрнээс яг багасаа би гидрогеологч болно гэж мөрөөдөж байгаа хүмүүс бол бараг байхгүй. За байлаа гэхэд нөө эцэг их нь тийм мэрэгчлээ ч юм уу ойрхон байдаг. Тийм хүмүүс л цөөхөн тохиолдолд мэрэгчлээ сонгож байгаа гэсэн. За гидрогеологч маань түрүү хэлсэн нөө Монгол улсын нийт ус хэрэглээнийхээ 80% газар дургснаас авч хэрэгжилж байгаа. Тэгээ ус байхгүй бол бид нар ямар ч үйлдвэрлэл, ямар ч барилга байгууламж ерөөсөө юу ч хийх боломжгүй. Усгүйгээр ямар нэгэн технологи отоохондоо хөгжсөн ч асар үнэтэй байгаа. Тийм учраас ус гэдэг маань одоо бид нар ямар нэгэн хот суурин барихад хамгийн түрүүнд усны нөөцийг олно. Үйлдвэр барихад усны нөөцийг хайна. За тэгээд усны нөөцийн одоо энэ гидрогеологчд маань цөөрөд ч юм уу байгаа сүүлийн үед. Мөсөн гидрологч гэсэн адилхан хөдөө аж ахуйд гидр механик гэж усжуулт хөдөөж байгаа. Яагаад цөөрөв? Шинжлэх ухааныг сонирхдаг оюутнууд харьцангуй цөөрцөн гэсэн үг. Тэгэхээр энэ үгийг ойлгодог ч юм уу ингэдэг хүмүүс маань харьцангуй багасаад харьцангуй одоо нэг хүмүүс их мэддэг ч юм уу альсэл амархан мөнгө олох боломжтой ч юм уу хурдан ажлын байранд орох боломжтой юм мэргэжлүүдийг сонирхоод эхэлдэг. Тэгээ манайхал сүүлийн одоо 3-4 жилийн нөгөө ковидын дараах үед бол эсэлт авахгүй. Одоо 4-р курсын гişin 2 хүүхэд байгаа. Тэрний өмнөх бол төгсөлт авахгүй. 3-р курс маань 4 хүүхэд байгаа. Тэрний дараагаас яг уу ер нь бол гайг болж эхэлсэн. Тэгээд ингээ мэргэжлэнүүд тасраад байна гэдэг маань айгүй муу нөлөөтэй байгаа. Тэгээд 1990-ад оны дундуур нэг хэсэг чинь улсын бодлого байхгүй болоод бас энэ мэргэжлэнүүд маань цөөрцсөн гэсэн үг. Жилийн 2 хүмүүс төгсөөд эренгүүт нь одоо нэг 50-60 настай гидрогеологч гэж маш цөөхөн баг байхгүй. Энэ хүмүүс маань одоо бодлого төлөвлөлтөд оролцоо авчих хэрэгтэй шүү дээ. Усны талаарх. Тэр нь ерөөсөө байхгүй болчихгоот одоо төрөний микропластик асуудал ч юм уу нитратын бохирдол энэ асуудлууд маань ерөөсөө бодлогоос хаягдаа авчдаг гэсэн. Тэр чинь хууль эрх зүйн орчин бодлогын төвшөнд тэгэл айгүй олон төвшөнд одоо чи уул уурхаад компаниуд ч юм уу ямар нэг үйлдвэрүүд гидрогеологч авах дээр манайх чинь сүүлийн 2-3 жил бараг төгсөлтгүй болчихгоот оюутан байхгүй хүн байхгүй үгэж хүн байхгүй тэгэхээр тэнцээч өөр нэг хөрс судлаач ч юм уу хүн ирээд усны түвшин хэмжээ зогсож байгаа гэсэн үг. Тэгэхээр ерөөсөө улсаас бодлогоор ч юм уу энэ стратегийн ач холбогдолтой мэрэгчлэтнүүдэд ч юм уу бэлтэж авахгүй бол одоо 5-6 жил энэ жилдээ ч юм уу ойрын 2-3 жилдээ нэг нөлөө гарахгүй дахиад 10 жилийн дараах тэр дахиад хүний нөөцөг болоод эхэлнэ гэсэн үг. Тэгэхээр тэр нь айгүй маш олон тийм тойргор ч юм уу тэр нь алстаа бид хэд одоо эрүүл ус ямар нэгэн аюулгүй ус уухад гидрогеологчтой хэр сайн бэлтснээс хамааруулаад нөө төлөвлөлтүүд мэн буруу гараад эхэлнэ гэсэн үг. Тийм байна. Тэгэхээр энэ гидрогеологч гэдэг чинь яасан чухал мэрэгжил вэ гэдгийг үндсэндээ эхлээд ойлгох хэрэгтэй байна тий. Энийг ойлгох хэрэгтэй байна. Бидний амьдарч байгаа бүх зүйл устай холбоотой байдаг. Ялангуяа бидний эрүүл мэнд за тэгээд ер нь л аж амьдрал бүх юм устай холбоотой учраас энэ мэрэгжлийг сонгоосой гэж би бол одоо яста бид хоёрыг үзэж байгаа залуучууд эцэг эхчүүд байгаа бол хэлмээр санагдчихэ шүү тий. За хоёулаа тэгээд энд хүрээд ярилцлага өндөрлөе гэж бодож байна. Магадгүй миний асууж амжаагүй таны бас ярий даа гэж бодож байсан орхигдсон зүйлүүд байгаа бол төгсгөлтөнд танд 1 минут үлдээе. Тэгээ хоёулаа энэ подкаст өндөрлөе. За яг би болох тэр нэг ямар ч мэрэгжлийн хүн сонгох тэр өөрийнхөө мэрэгжлийнхээ сайн сайхныг харж явах хэрэгтэй. Тэгээд бүх мэрэгжил бол сайхан талууд бол байгаа. Тэгээд гол мэрэгжлийнхээ сайхан талыг харах юм бол хүн чинь насны турш дахиад 50-60 жил ч юм уу ад жаргалтайгаар ажиллаа юм гэж ойлгодог. Тэгээд гидрогеологчтой болох тэр би одоо нэг дэлхийн эм ч юм уу гэж хардаг. Одоо бид хэд ч нэг тусын шинжилгээ өгөхдөр ямар найрлагатай тустай байна гэдгээс хамааруулаад өвдөөгүй байна гэдгийг оншилдог. Яг тэрийг оншилдог хүмүүс л гидрогеологчд. Маш гоё хэллээ. Үнэхээр таатай байна. За хоёулаа энэ түрээд подкаст өндөрлөе. Таныг энэ студид урьж авчирлаа. Маш гоё ярилцлага өгч бидэнтэй ярилцсан танд баярлалаа. Ажлын амжилт хүсье. Баярлалаа. За баярлалаа. Ингээд өнөөдрийнхөө подкастыг энэ түрээд өндөрлөж байна үзэгчтэй сонсогчдоо. Бидэнтэй хамт байсан та бүхэндээ бүгдэнд нь баярлалаа. Хэрвээ та бидний өнөөдөр ярилцсан сэдвтэй холбоотой асуулт байгаа бол Хөгцөнгөр радиогийн YouTube сувг болоод Хөгцөнгөр радиогийн пэйж хуудсанд зочлоод бид хоёрын ярилцлагын доор сэтгэгдэл хэсэгт нь бичээд үлдээгээрэй. За хэрвээ танд бас цаашдаа энэ талаар бас илүү их сонирхохыг хүсэж байгаа, яриулахыг хүсэж байгаа зүйлүүд байгаа бол дараагийн бас дугаарыг хийхэд бол боломжтой гэдгийг бас хэлэхэд таатай байна.
За ингээд өнөөдрийн подкастын хүрээд өндөрлөж байна. Хамтдаа байсан бүх сонсогч үзэгчдэд баярлалаа. Дараагийн шинэ дугаараар эргээд уулзъя. Өнөөдрийн зочноор шинжлэх ухааны технологийн их сургуулийн гидрогеолог, инженер геологийн тэнхимийн эрхлэгч доктор Бат сайхны Наран Чимэг байлаа. Түр баяртай.